Бичлэг бас сонирхолтой бичлэг хийх гэдэг. Ямар бичлэг? Mongolia Troll Tower. Энэ бол ямар ч Монгол тоглоом хараа л да. Энийг хаалга нээхийн тулд манай тоглоомын дараа манай группт ороор мэдэгдээрэй, би баяжид орсон. За, тэгээд одоо ингээд мэдэгдэж чинь, тэгээд энэ тоглоом яг ямар хүн элит, ямар бүтээсэн, элит гэдэг хүн бүтээсэн юм бэлээ. Тэгээд нэг Хитах гэдэг нэг хүн байдаг юм байна. Тэр бас нэг тоглоом нэг update эдэр нь ордог юм шиг байна. Би зөвхөн нэг бичлэг эдэр нь үзлээ. Тэгээд тэгснийхаа дараа би энэ шинэ skin д орсон. 500 580 Robux энүүгээр нь бол skin хийсэн. Би бүр надтай тааруул ингээд би нэг нэг skin тэй би одоо ийм баян ийм skin тэй байна. Нэг гоё YouTube гэсэн хажуудаа нэг хөөрхөн тавьсан нэг юм малгай, нэг мөнийн шалгаа. Тийм Гожогийн гар тийм, тэгээ өмд бол яах гайгүй. Тэгээ 580 Robux-оор авсан. Тэгээд одоо яаж авсан гэхэл одоо би энэ тайлбар дээр ямар нэртэй ямар page гэдгийг биччихье. Yes, би энэ одоо энэ 1000 Robux гэхэд одоо 30 мянга гэж байгаа. 30 мянга газар. Эсвэл би 1000 Robux авах гэсэн чинь 1000 Robux үнэ өссөн гэж би 580 Robux авсан байхгүй. За, яг гэхдээ үнэ боломжийн. Тэгээд 240 Robux 12 мянга гэж аймар хямдхан байгаад. Yes. Тэгээд та нар Robux тэгээ бас Gold зарна. Emily Diamond зарна, нэг PUBG Mobile-ийн нэг юм зарна ч мэдэхгүй. Тийм зарна гэсэн. Тэгээд бичлэгэндээ орцгооё. Ямар ч би та нар ялна. Юу нэг аймар тав юм шиг үлээ. Би нэг Монгол YouTuber-ыг үзээд энэ судалсан. Ер нь бол гоё, нэлээд гоё tower. Монгол tower, Монгол одоо биш те. Одоо энэ бүгд одоо Монгол хүмүүс байгаа гэсэн үг те. Өө одоо YouTube хүн байна. YouTube YouTuber байдаг юм шиг үлээ. Би яг нэг хаа нэг системийн үзтий. Хаа байнга та. Ингээд тролдоол юм да. Ямар ч миний skin ийг ингээд надад тагаа миний skin одоо ийм байгаа. Яачихгүй. Би ер нь бол tower би анх та нар миний анхны бичлэгийг санаж байгаа оо. За, миний анхны бичлэг нь Эмэл орж байгаа. Миний суваг одоо хайжсан юм бэ? Суваг чинь хайжсан юм бэ гэсэн хүмүүс. Миний суваг мэдэхгүй алга болсон. Яагаад ч юм ингээ миний суваг устгагдсан, одоо устгагдсан. Тэгэхээр дахиад шинэ юу нэ би тэр бол миний одоо нэг жил байсан л тэр үед л яг миний шууд YouTube алга болсон. Устгагдсан. Миний одоо утсыг одоо хакерчсан юм биш, хакерчсан юм, миний YouTube одоо хакерчсан юм яац бүү мэд. Яг миний зүгээр яг YouTube-ээ яг үзэх гэж миний YouTube гарч өгөөд. За, та нар миний YouTube-ыг алга болсон нь мэдэхгүй би өөрөө хайхаар яг би өөрөө гарч чадахгүй байхгүй. Би өөрөө намайг гарч чадахгүй, яг отгоо төмөөлөн гэх миний яг гарч чадахгүй. За, та нар YouTube-ийн нөө хайдаг юм дээр отгоо төмөөлөн гэж бичээ үз за. Тэгвэл отгоо төмөөлөн гарч ирэхгүй бол би одоо энэ YouTube суваг одоо өөр байхгүй гэсэн үг. Энэ суваг дахиад алга болчихвол би дахиад суваг нээнэ. Одоо энэ дахиад суваг дахиад суваг би ер нь бол хичнээн жил YouTube хийнэ. Яа, энэ бол миний мөрөөдөл ба мөрөөдөл тийм. Яа, тэгвэл яг би хар багасаа л яг YouTube болохоос ч мөрөөддөг байсан болохоор л тий. Тэгээ бүр цаашдаа хөгжөөд яана. Цаашдаа хөгжөөд компьютер аваад камер идээ нээгээд ер нь явъя гэж бодож байна. Vlog өдр хийгээд тий. Та нар миний нэр сүүлд гарсан бичлэгэнд нөө хайк хийсэн. Тэрний. Thumbnail аймар муухай болсон байлээ. Thumbnail нь одоо юу болсон, бөө мэднэ. Сонин болчихсон байлээ. Та нар харсан аймар нам битгий шоолоорой. Энэ дээр дөө дүүс өгөөгүй ш. Өө, энэ шүү дээ. Энийг би харж байсан наадах юм. А тэгээ манийхаа sub гэвлээрээ. А тэгээд би одоо одоохондоо би арай өөр нэртэй байгаа. Ямар нэртэй та мэдээ одоо тэ sub дарсан хүмүүс sub дараагүй одоо үзчихээрэй. За, TMK эхнийх нь миний нэр TMK, одоо миний одоо TMK байхгүй юу? Миний одоо TMK байхгүй. Тэгээд TMK, тэгээд зүр шууд зүр араа шууд TMK TMK, одоо TMK гэдгийн А-ийн А-таа шууд залгаад шууд G бичээд тэгээд 138 нэг у у гэсэн байгаа. Бүр дуу гэждэг шиг яа дуу гэж бичдэг шиг те, дуу гэж бичдэг шиг одоо тэгээд уу гэж бичнэ. Аа тэгээд би хэдий тамаа үзэж байгаа бол гэж та. Хэдий тамаа хэзээ ч үзэхгүй л дээ. Зүгээр хэлчихье зөө. Хэдий намайг үзэл намайг ч бас нүүн апдейт үзүүлж болно шүү. Надад админ өгөж болно шүү. Би өөрөө зөвшөөрж байгаа. Тэгээд тэрэн дээрээ бас нэг бичлэг хийдэр хийгээд те. Тэгэж болно шүү. Илээ. Яг бол би Монгол тоглоомын илүү их байхыг хүсэж байна. Roblox дээр тийм ээ. Ер нь Монгол тоглоом ер нь ингэж болно шүү. Аа нэг Монгол мөртлөө нэг voice chat-тай нэг тийм тоглоом байдаг тийм. Цэг бас элэт хийсэн. Монгол тоглоомыг бараг бүгдийг элэт хийсэн байхаа. Одоо тэгээд би бас Монгол хүмүүстэй баян яшин юм бэ. Тэгээ одоо ингээд бүр яг энэ одоо энэ ч бүр яг Монгол тоглоом хийх би хийнэ гэж хүсэж байна. Монгол хүмүүс ер нь их тоглоом бүтээгээрэй гэж хүсэж байна. Одоо өрөөлөл гэж яашин дээр тий. Өрөөж хайшин. Гэхдээ яг вэ. Roblox бас гоё гоё хөгжлөх юм шүү дээ. Заавал тий. Rivals Extra Rap а би нэг Extra Bro-ийн бичлэг оруулна. Тэгээд тэгснийхаа дараа тэ дандаа тэ цунами балиар нэрбэрийн хоттой юм тоглосноос Монгол тоглоомыг тоглосон дээр штэ тэ. Аа би YouTube биш оо малнууд ямар давартан бүр троллцсон наа чинь. А би бас нэр тэр нөө тоглоомын зургийг YouTube thumbnail нь орсон мөлий. Би тэр YouTube ах гэдэг бол үнэл дагацсан. Гэхдээ YouTube ах ямар хэдэн жилээс хэдэн он тийш миний коммент бичээд өгөөрэй. Би YouTube ахтай найз болчмоор сан. Тэгээд те хамт YouTube хамт бичлэг хийгээд би бас хэдэн алхмын бичлэг үзвэл те би тэрнтэй хамт бичлэг хийж болно шүү бас те. Ер нь бол мань руугаа мессеж бичээрэй. Юугаар юу лээ? Комментоор юу лээ? Бичлэгийн комментоор бичээрэй. Яа би бүр нэг ялан гэж бүр ялан худлаа юм шүү, нэг ганц хаавар ялах гэж. Бүүн өмнө тэр хад ингээд одоо ингээд тролл хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тэр надад стап байхгүй. Тэ? Одоо би яах вэ? Одоо би яах ёстой вэ? Энэ бүр тролл хүмүүсийг гаргаж хаях юмсан. Тролл ч муухай штэ тэ. Бид нар арай ч мэдэж ядаж чинь та троллдох гээд байгаа. Тэгээд та. Автомат гэж болохоор одоо ингээд би Валтер аймар сайн байсан байхгүй. Яг би яг бараг тоглохгүй байсагаа бүр Валтер аймар муу болсон. Аа, троллдохгүй штэ. Аа. Нам бүр тролл ёо, би зөв шажингаа яах гэж хэлээ. Зүгээс намайг троллдох, би тролл гэж бодоод яваагүй юм байна л та. Яваагүй л та. За, одоо тэрэндээ хүрэхгүй яа. Би яг бүр яг бичлэг хийхээс өмнө нэг тоглосон байхгүй. Яг турч үзээ тоглосон. Тэгээд яг тэрэндээ хүрэх өөхөх болохоор яг үгүй хүрсэн л. Тэгээ бусдад нь бүгд хүрэхгүй л. За, манай энэ эндээс нь яг энэ юм шүү за. Энэ шүү за. Энэ бас энэ. Тэгээд тий. Тэгээ намайг бас тэ юунд орох хүсвэл болно шүү элите минь юун дээр энэ тоглоомд намайг оруулж болно шүү. Тэ тамны зурагтай миний зураг ч юм уу. Одоо би энэ дээр муу хүрдгүй мүү? Хүрдгүй мүү? Энэ дээр би үхсэн. Санаж байна. Йоо! Тэ яллаа, яллаа. Е ирчлээ. Тэгээ энэ дээр одоо үхвэл би жин шүү. Е ямар easy юм бэ юу нэ? Баяр хүргэе. Чи хаврын амжилттай давлаа. Манай тоглоомыг тоглосонд баярлалаа. Мөн та манай бусад тоглоомнуудыг тоглож за би дараагийн бичлэгийн Монголиа таврын тавар хоёр тоглож шүү за. Энэ тавар ёстой аймар үхэж л ялаа да. За, тэгээд сануулын хэмжээний элит итахан энэ хоёр үзэхгүй ч гэсэн үзэж магадгүй хэлчихье. Одоо элит бол мэнда хэлээд би за элитэд бага л та дүүлтэй яг миний ингээл дуусчих. За, элит намайг апдейттэй оруулж болно. Тэгээ би үүнийг бүр зөвшөөрөл өөртөө өгчээ. Тэгээд итүү тэг бусад ютуберүүд тэгээ надтай яриа тохироод ямар бичлэг хийхээ ярьж болно бүү уусаа бүр ямар ч бичлэг хийж болно. Яг бол би ютубер, би ер нь ютубер болохоор ер нь ямар ч бичлэг хийсэн чадна ш. Үг гэхгүй бол тэгээд за тэгэхээр тэгээ манай тэгээ саб дараад лайк дараад тэгээ сайн шийрлээ юу наа шийрлээ те. Энэ дээр баг ихэнх нь баг жоохон хүүхдүүд үздэг юм билээ. Том сайхан үзэн л бодлоо. Яагаад нь зугтаарай. Тэгснийхаа дараа те манийгаа дагаа тэгээ миний Discord-ын одоо ийм шүү. Да илэг би тэгдэг бодоод байхгүй. Одоо энэ ингэж бодоод байхгүй. За, тэгээд 5 2 байгаа энэ 1 5 гэж байгаа. Тэгээд дараагийн бичлэгэн дээр те ингээд энэ байгаа мэдэж байгаа. Тэгээд а энэ илэж энэ байхгүй энэ байхгүй. Тийм, тэгээд яа тэгээд тэгээ баг надтай дараа би ийм скинтэй шүү за. Би байнгын юу ийм скинтэй би сольчвол за миний нэрийг хаалж за миний нэрийг харчин одоо not итумал гэсэн байгаа. Not итумал. Тэгээд username god 111 тэгээ мантайгаа найз хүсэл явуулна. Тэгээд хамт бичлэг хийе. Би надаа яг бичлэгийн санаа ийм байна гэж бичиж болно. Жирийн хүмүүс те жирийн хүмүүс YouTube ч надад бүр ямар бичлэг хийхээ бичээрэй. Yes. Тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзцгаая. Тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзцгаая. Тэгээд тэр bye. Тэгээд лайк болон sub дараарай.